хэрэгдчихэнтэй. Ер нь энэ асуудлыг ярихад бид нарт үнэхээр бас хөрөнгөлөгдсөн асар том зүйлсүүд их байна. Манай аж ахуйн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн аж ахуй, олж байгаа орлого, ирээдүйн батлагаа энэ олон зүйлүүдийг ярихад үнэхээр одоо асуудал түүхтэй болчих. Энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс улсын дунджаас бүтээж байгаа баялаг, олж байгаа орлого энэ бүх зүйл баг одоо өмнө нь асар хэцүү явж ирсэн, одоо улам уруудсан. Махан олон улсын стандарт нийцээгүй өвчтөний эрүүл мэддэхгүй гэж үздэг. Сүүн өвчтөний эрүүл нь мэддэхгүй л гэж үздэг. Тэр салбарт ажиллаж байгаа малчт нь орлого байхгүй, дахиад дээрэс нь байгаль орчин нь сүйтсэн, бэлчээр нь ганцсан. За ийм нөхцөл байдалтай. Тэгээ нөхцөл байдал дээр бид нэр асуудал хүнд байна. Нөхцөл байдал дээр ихлэд оншоо зүв тавих хэвчээ. Тэгэхээр бидний 50-аад хөдөө аж ахуйн яамнаас ер нь энэ салбарын оролцогчд тал талдаа гарч байгаа энэ хүндрэл бэрхшээлийг, энэ мухардлыг, энэ бол үнэхээр өвхний хүндрэл бэрхшээл биш, нэг юм мухардлалд орчоод байгаа шүү дээ. Энд энэ онш тавигдаад байгаа юм уу? Та нар яг энэ мухардлаас энэ яаж цаашаа гарах гэж байгаа? Энийн дээр нэг тийм бодлогын өөрчлөлтөө хэлээч. За нөгөө талаасаа одоо энд энэ мал амьтны эрүүл мэнд гэдэг би бас оншийн тухайд ярих гэж байна л да. Энэ 70 сая малыг ер нь яг яаж эрүүл болох? Яг үнэхээр энэ чинь ингээд боломжтой юм уу? Бүгдийг бид нар одоо өнгөрсөн жилүүдэд вакцинжүүлж, вакцины хуурамч, вакцины мап, вакцины луувэр гэж ярих юм. Юу аль нь ч байлаа гэсэн энэ ер нь өөрөө боломжтой юм уу? 70 сая малыг вакцинжуулаад эрүүлжүүлээд явна гэдэг яриад байгаа энэ зорилго бодлого чинь өөрөө ер нь тийм боломжтой юм уу? Аль эсвэл бид нэг юм боломжгүй бэлчээрээр явдаг, нүүдхэн зэрлэг ана амтантайгаа хамт бэлчижээдэг, тэр нь хил давнаад нүүдлжээдэг, энэ бүх зүйл чинь бидний тавьж байгаа зорилго болоод энэ зорилготой хүрэх гэж байгаа тавьж байгаа онш маань зөв юм уу? Ер нь цаашдаа бид нар яг одоо энэ дээр нэг ихэл сайхан хувь батлал за ингээд одоо тусаарлаж байгаа гоё болгочих юм лэг нь яах юм лэг нь нөхцөл байдал ингээд бид нэг өөрснийг л хуурсан. Энэ салбар нь өөрөө ядуурсан. Нөгөөнийг анхан шатны бүтээгдэхүүн гардаг байсан ч үргэлж анхан шатанч байхгүй нөгөө арьс ширнэ жалгар руу явсан. Олон улсад баталгаажилтын тэр эрүүл сертификатын стандартын асуудалтай ахиц дэвшил юуч байхгүй. Энэ салбар чи өөрөө эдийн засгийн салбар биш. Монголын хөдөөж хүн эдийн засаг гэдэг салбар биш, нэг юм иргэдийн амин зуулгын салбар болоод хуурчихсан. Тэгэхээр энийн дээр гол нь яг ямар дүгнэлт хийж энэ тавьж байгаа энэ эрүүлжүүлнэ гэдэг энэ зорилго бодлого чиглэл онш маань ирэх хэр боломжтой юм бэ? Би бол одоо сүрд нь эргэлдэж байгаа. Ер нь нэг баахан том салбар, баахан яам байгаа. Тэгээс сүлд нь явсаар байгаад вакцинжүүлээд энэ 70 сая малыг вакцинжүүлж эндээс гарах юм уу? Ер нь яг яах ёстой юм бол энэ мухардлаараа ер нь яг ямар үнэлт дүгнэлт өгж гарц гаргалгаагаар ер нь юу гэж харж байгаа вэ? Тэрнээс л энэ асуудлууд эхлэх байх. Энийн цаашид төсөв төлөвлөгөө хүн хүч олон зүйл явж байгаа. Татвар төлөвчний мөнгө л явж байгаа. За, харуулъя. За, боловсчлон сайд харуулъя. За. Яам бол өмнө олвол зөвхөн бодлого хэрэгжилтийн яам байсаа. Мэргэжлийн ял татан буугадаад бодлого хэрэгжилт хяналтыг цогцоор нь одоо явуулах ийм үүрэг хариуцлага өгөх юм болсон. Ингэснээрээ бол ажлын ахс дэвшил бол гарах нь бол ойлгомжтой. 70 сая малыг одоо эрүүлжүүлэх боломжтой юу гэж боломжгүй гэж бид нэр орхиж хэрэгж болохгүй л дээ. Боломжтой байхын төлөө бид ажиллах ёстой. Ер нь бид нэг харамчин хоёр төлөвт нэгчээр энэ мал эмнэлэг үржлийн салбарт эн вакцины тарилгаас ахуулаад эм тариаг бол үнэхээр санхүүжилтийг хасчихсан байсан шүү дээ. Тавихгүй олон жил байсан. Хоёрын хооронд хэлбэр төдий санхүүжилт тавьж байсан. Харин хүнсний хангамж 36 дугаар тогтоолоор энэ 4 жилд эргэж 4 жилд 145 тэрбумыг малын тарилга вакцины мал эмнэлгийн үйлчлэгэн дээр тавьсаа. Зөвхөн энэ жил ихэд одоо 45 тэрбумыг тавьж ах шигтэй. Энэ болгон бол үр дүн төрнэ. А тэрнээс биш бид нэр одоо боломжгүй гэж
ягаад ажиллахгүй зогсон нэг үйл одоо байдал ямар байх нь ойлгомжтой. Тийм байх ямар ч одоо өөрөөр хэлдгээр боломжгүй. Ажиллах ёстой. А урсгалаараа бол нийт нүгэл хэд урсгалаараа явж ирсэн. Энэ мала маха эрүүл болох экспортод гарах энэ бодлого бол тэгээд олон улсын жишгийн дагуу биш байсан. Одоо урсгалаараа явж ирсэн. Энийг бол бос бусуудтай адилхан эрүүл бүс байгуулах хамгаалагдсан аж ахуй байгуулж одоо эхний ээлжинд тэр хамгаалагдсан аж ахуй эрүүл бүсийнхээ малыг нэн дөрөнд хамгийн дөрөнд одоо эрүүлжүүлэх болгыг бол хүчтэй явуулж ийж мал маха олон улсын жишгээр одоо үнэтэй гарганаа. Тэрнээс ши одоогийн экспортод гаргаж байгаа махны үн бол одоо лангууны үнэндээ хүрэхгүй ба шүү. Тэгээд бүртгэл хяналтыг бол бүрэн хийгдээгүй. Олон улсын шаардлага хамгийн наазах нь бүртгэл хяналт үхрээр ирэх нэг эмгэжүүлэлтээс эхэлдэг байхгүй юу? Ингээд мал махны экспорт бол одоо бос улсын жишгээр явах ёстой. Энэ бол хоцрогдож хаягдж ирснийг бид хүлээн зөвшөөрөх ёстой. Цаашдаа бол одоо бүхий л боломжоороо бодлого болгон хэрэгжүүлж ажиллах болно гэдгийг бас хэлэх байна. За. За, Авдынгийн цогтгөрөл дараа тодруулж асаая. Харин тийм ээ, бид нар яг мал аж ахуйн салбарт зүгээр л ингээ бие биенийгээ хуурсаар л явж ирсэн. Нэг хоёр гоё лооц нь өрөөнүүд тавьдаг. Бодит оншоо зөв оншилсан, үнэлт дүнэлт хийсэн. Эннээсээ гарсан томоохон өөрчлөлтийн чиглэлтэй юу ч байхгүй. Тэр тусмаа улс төрчд нь дандаа сонгогчд гэдэг үүднээс тэр салбарынханд малчтад шал өөрөөр бид нар нөхцөл байдлаас өөр юм гоччилж хэлдэг, арга зааж өнгөрүүлдэг. Яг л одоо энэ бодлого ингээл энэ чигээр л мал аж ахуйн салбарт яг л өргөж. Энд шин техник технологийн яриа, бүтээмжийн тухай яриа, гадны дотны ноу-хаугийн тухай яриа, ямар ч зүйл энэ дээр одоо шинээр яригдчихж байгаа зүйл, ямар ч зүйл байхгүй. Ерөөсөө л одоо яг бүх зүйлийг нөхөний ээлж өнгөрүүлэл ингээд дараагийн нөхдүүд рүү голсуулаад оруулдаг. Яг л энэ нөхцөл байдал дээр бид нэг асуудлаа зөв төс 70 сая малыг боломжтой боломжгүй тухай шин хүн төрөлхт нь өөрөө хоолоо эрүүл хийж идээд үн. За, зочин танилцуулъя. Баянгор аймгийн 8 жилийн сургуулийн 1988 оны төгсөгчд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та өдний ажил амьдралд сайн сайхан бүгдийн дээдийг хүсэнгөрөөё. За. Гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За, өгөх гүшин байна уу?